Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас улсын Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төслийг дагалдуулж төрийн хэмнэлтийн тухай хууль, Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт тухай гайлын албан татвараас чөлөөлөх тухай, нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг 2022 оны 4-р сарын 20-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Төрийн хэмнэлтийн тухай хууль нь төсвийн бүх шатны байгууллага, төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн үйл ажиллагаанд заавал дагаж мөрдөх хязгаарлалтуудыг хуульчлан тогтоож өгсөн ба тус хуульд төрийн байгууллагуудын үйл ажиллагааны зардлыг танах чиглэлээр дараах зохицуултын хүрээнд нийт 39.1 тэрбум төгрөгийн хэмнэлтийг гаргахаар төлөвлөлөө. Гадаад нөхцөл байдлаас шалтгаалan өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн ханшийн өсөлттэй байгаа энэ хүнд цаг үед иргэдийнхээ бодит орлогыг хамгаалахад чиглэсэн хүнсний гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүний гайл нэмэгдсэн өртгийн албан татвараас он дуусал чөлөөлөх хуулийн төслийг боловсууллаа. Мөн хот хөдөөгийн тэнцвэрт байдлыг хангаж Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах хүрээнд татварын ялгууртай бодлогоор хөдөө орон нутагт бизнес эрхлэгч хувь хүн аж ахуй нэгжүүдийг дэмжиж ажиллах зохицуултыг зохицуулсан болно. 2022 оны төсвийн жилээс Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн дагуу орон нутагт ерөнхий боловсролын сургууль, хүүхдийн цэцэрлэг, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, политехник коллеж, театр чуулга музей, номын сан, сумын соёлын төв зэрэг байгууллагын байрны үйлчлэгээний чиг үүргийг хэрэгжүүлдэг төрийн үйлчлэгээний түү 1, түү 3 зэрэглэлийн албан хаагчдын цалинг ялгаатай их үүсвэрээс олгодог болсноор салбар салбарын хэмжээнд ажиллагчдын ажлын гүйцэтгэл, үр дүнг үнэлэх, түүнтэй уялдсан цалин өсөхний бодлого хэрэгжүүлэхэд хүндрэл үүссэн тул үйлчлэгээний албан хаагчдыг үндсэн байгууллагадаа харьяалагддаг байхаар хуулийн төсөл болон Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуульд тус холбогдох өөрчлөлтийг тусгасан болно. Түүнчлэн төсвийн дотоод тусгасан төрийн өмчийн засаглалын шинжилэл, хөгжлийн төсөл хөтөлбөрүүдийг эрчимжүүлэх, иргэдийн орлогыг хамгаалах, цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх зэрэг эдийн засаг нийгмийн бодлогуудыг хэрэгжүүлэх үүднээс хуулийн төслийг дагалдуулж холбогдох улсын хурлын тогтоолын төслүүдийг боловсууллаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт тухай оруулах тухай хуулийг дагалдах хууль тогтоолын төслүүдийн хамт хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, одоо